1921 оны ардын хувьсгал нь харийн дүрмгийн феодализмыг эсэргүүцсэн ардын хувьсгал болжээ. Ардын хувьсгалын ялалтын үр дүнд харийн дүрмгийлэгчдийн хөн гаргаж, феодалын байгууллагыг халж, ардын эрх хэмжээд цаадад бүгд найрамдах Монгол ард улсыг тунхаглалаа. 1921 оны хувьсгал. Жан жан. Бид хайгаад олж чадсангүй. Харин 1921 оны хувьсгал. Үдшийн цэнгүүн дээр тулах дуучин. Энэ хүрээнээс хайгаад олцсонгүй. Өргөжлөөлэй та бүхэндээ гайхамшиг тайлбар хоолойг хөргөж байна. Байц. Энэ дуучин олж. Мэдлэ жанжан.